хүнд энэ өдрийн мэндийг хүргье. Надад гурван асуулт байна. За, нүүт бол хэрэглээнд үндэслэж тооцогддог татварын төрлөө. Иймээс одоо дээрх бараа хүнсэнд нүүт оногдуулахгүй болгохдоо хийх ёстой ийм шаардлага бол байна. За, угаасаа макро эдийн засагт дангаар нь хэрэгжүүлэх бодлого шийдвэр хизээч гаргадгүй. Заавал хэд хэдэн арга хэрэгслийг зэрэг авч хэрэгжүүлдэгэ. За, тэгэхээр нэмэн өртгийн албан татвараас нэр дүрсэн бүтээгдэхүүнийг чөлөөлөх нь хүнсний хангамжийг дасалтуулахгүй байх зорилготой. Хэдий ч яг өнөөдөр жижиг дунд бизнес эрхэлж байгаа болон өдөр тутмын бага орлоготой иргэд хөл хорой тогтоосон энэ хугацаанд нөөцөөс чөлөөлөгдсөн хүнсний бараа бүтээгдэхүүнээ ч одоо авах чадамжгүй болж ирснийг бид нар харж байна. Тиймээс нэг талаар иргэдийн эрүүл мэндийг хамгаалж байхдаа эдийн засгийн нөхцөлийг дэмжих одоо ямар нэгэн бодлогыг бид нар заавал хийх шаардлагатай. Одоо Европын холбооны болон G20-ийн бүх улс орнууд иргэдийн эрүүл мэнд эдийн засгийн цогц арга хэмжээтэй хослуулсан юм пакэж боловсруулж түүнийг одоо нээлттэй зарлаад ингээд явж байна. Энэ тал дээр бид нар дотоодод борлуулагдчих байгаа үс тэжээлээс яг хідэн төгөргөөр баг хямд орж ирэх боломжтой байгаа юм бэ? Импортлогч нар дотоодод зарагдаж байгаагаас хямд үнээр үс тэжээл оруулж ирэх баталгааг одоо хэн хянах вэ? Импортлогч талаас үнэ өндөр бичүүлээд худалдаж борлуулах байдал одоо өмнө нь бас гарч ирсэн. Энэ тал дээр хэн хяналт тавих вэ? За, 3 дугаар асуулт энэ Захуу аймгийг өвлжилт хүндэрсэн аймагуудын тооноос одоо хассан байна. 10 аймаг дээр энэ өвлжилт хүндрэх магадлалтай гэдэг одоо Захуу аймгийн хувьд бол 100 сая төгрөг өвс тэжээлийн үн хуваарлсан нь энэ 6.4 байдлаар дэмжих юм боломж байна уу? Ийм гурван асуултыг асууя. Мэнцэн сайд 82 За, гүшүүд асуултанд хариулъя. Зарим асуулт нөгөө тасалдаад сонсогдсонгүй. Ерөнхийдөө энэ Захуу аймаг яг тасагдсан бигээ та асууж байгаа шүү дээ. Бид нар өвлөлт хүндэрч уулзшгүй аймагуд дээр улсын онцгой комисс болон онцгой хөдөлмөрийн бодлоготой хамтруул эрсдлийн үнэлгээ хийж үзсэн юм аа. Тэгээ энэ үнэлгээгээр гарсан дүгнэлтээр өвлөлт хүндэрч уулзшгүй 6 аймагаар бол төрөнд дурдсан аймагуд гарсан. За, Захуу аймгийг бол бид нар өвлөлт энэ өнгөрсөн зуны зуншлах болон тэр улсын онцгой комиссаас хийсэн гамшигын зэрэгэл тогтоох энэ юугаар бол үнэлгээгээр бол одоо Захуу аймгийг бол энэ үйлчлэгийг даваад орох боломжтой хэвин гэдэг ийм дүгнэлт гарсан. За, тэр санхүүжилтийн асуудлыг бол бид нэр 2.14 дотор энэ 100 сая төгрөгийн асуудлыг би шийдэгдээ явсан гэж санаж байна. За, нэмэгдсэн үртгийн албан татварыг чөлөөлснөр үн хэрхэн өсөх тэр хяналт байх юм байж энэ дээр хяналт байх болгоно мэрэгжлийн хяналтын болон шудраг устдынаас зохицуул шудраг устдын хэрэгжлийн төлөө газар байгаа. Энэ газрууд маань энэ үнийн өсөлт болон цохимол устдыг бол одоо хомсдлыг бол хяналт тавьж ажиллаж байгаа. Энэ байгууллагууд манд одоо хамтраад ажиллаж байна. За, ажилла. За, одоо эрхэм гишүүн Гомбол доогийн мөнх цэцэг